ерөнхийдөө хуулийг бол дэмжиж байгаа. Монгол улсад 2020 оны байдлаар оюуны өвчтэй холбогдох нийт зөрчлийн 65-аас 70% зохиогчийн эрхийн юм зөрчил байдаг. Тэгэхээр зохиогчийн эрхийг хүндсэн энэ зөрчил хүлээлгийг хариуцлагыг тий, за мөн зохиогчд өчирсөн хохирлыг тооцох асуудлыг илүү дарифчилж оруулсан уу энэ анхны хилцүүлэх бэлтгэх явцтай ажлын хэсэг гэж нэгдүгээр асуумаар байна. За хоёрдугаарт саяас Батэрдэн гишүүн хэллээд энэ IT-тэй холбоотой гэдэг чинь. Тэгэхээр төслийн 5-ын 5-р зүйлийн 5-ын 1-т те агуулга зориулт үнцгийн ач холбогдол илэрхийллийн аргаас үл шалтгаална. Зохиогчийн оюуны бүтээлч үйл ажиллагааны үр дүнд бий болсон шинжилх ухаан утга зохиол урлагийн бүтээлийг зохиогчийн эрхийн бүтээл тооцсон гэсэн заалтад компьютерийн програм мэдээллийн сан гэж бас нэмж оруулах нь зүйтэй гэж үзэж байна. За дээрэс нь энэ боловсролын байгууллага одоо ялангуяа ихтэй сургуулиудад бол одоо плажиаризм маш их явагддаг байгаад байгаа маа Монгол улсад. Одоо нийгмийнхаа магистр, докторийн дипломыг энэ тэндээс олж авч хуулах, тэндээс нь одоо бүхэл бүтэн бүлгийг нь хуулаад авсан байдаг ч юм уу. За дээрэс нь Монголд хийгдсэн судалгааг аваачиж гадаад улсад орчуулад хамгаалах гэдэг ч юм уу. Ийм асуудлууд маш ихээр гардаг. Тэгэхээр энтэй холбоотой ямар зүйл заалтууд орсон бэ гэсэн ийм гурван асуулт байна. За, Улсын хурлын гишүүн Цэрэн Жамц юм уу хөццөг хариулъя. За, тэгэхээр энэ ундран гишүүний асуулт бол маш чухал асуулт та. За, ер нь бол оюуны өмчийн одоо зөрчил зөвхөн одоо ажилтны салбарт хэс илүү бас юм оюуханы судалгаа шинжилгээ эрдэмтдийн салбарт маш төгөөвл байдаг. За, тухайлбал одоо энэ эрдэмтдийн ном бүтээлийг одоо хуулбарлах, хошруулах, за эсвэл одоо өөрийн нэр тавин одоо бүтээл, өөрийн бүтээл мэт одоо хэрэглэн хэвлэх зэрэг явдал их төгөөмөл байгаа. За тийм учраас энэ хуулийн дээр энэ зохиогчийн энэ эрдэм шинжилгээний бүтээлийг ямар үед одоо хамгаалах уу? За ямар үед одоо нийтийн өмч гэдгээр одоо задлан одоо ялах вэ гэдэг дээр тодорхой заалтууд оруулсан байгаа. За тухайлбал энэ зохиогчийн одоо зохиогч маань одоо тухайн эрдэм шинжилгээний бүтээл энэ эсвэл тухайн одоо их сургууль жишээлбэл тухайн одоо бүтээл хин нэгний одоо ном байна эсвэл одоо диссертац зохиогчийн эрхийн зөрчилтөө гэж үзсэн тохиолд үзсэн байх магадлалтай бол оюуны өмчийн газар болон эсвэл одоо зохиогчийн хамтын удирдлагын байгууллагуудад хандаж энийг одоо магдлуулах одоо боломжтой. Өөрөөр хэлбэл одоо докторийн зэрэг байна ямар нэгэн зэрэг хамгаалахтаа тухайн одоо бүтээлийг их сурвалжгүйгээр за эсвэл одоо зохиогчийн зөвшөөрөл аваагүйгээр оюуны өмчийн зөрчил байдлаар хэрэгэлсэн болвол их сургуулийн одоо зөвлөл гэдэг юм эсвэл их сургууль гэдэг юм тухайн багш нар маань энэ одоо хамтын эрхийн байгууллага руу хандах боломжтой байгаа. За харин одоо тухайн бүтээлийг ямар үед одоо зохиогчийн эрхийн зөрчлийг үүсгэхгүй гэж үзэх вэ гэхээр дараах одоо тохиолдол орж байгаа. Жишээлбэл энэ бүтээлийн одоо зөвсөн ашиглыг зөрчихгүйгээр зохиогчийн эзэмших эрх хууль ёсны ашиг сонирхлыг хөндөхгүйгээр ашигласан дараах бүтээлүүдийг бол энэ 38 дугаар зүйл дээр бид нар оюуны өмчийн зөрчлийг тооцохгүй байгаа. За жишээлбэл одоо эрдэм шинжилгээ, судалгаа, сургалт, шүүн бичих зорилгоор бүтээлийг хэсэгчлэн ашиглах гэж байгаа. За энэ дээр бол тухайн одоо судлаач гэдэг юм одоо шинэ залуу судлаач маань анх одоо бүтээсэн зохиолч байгаа нэрийг дурдаа явах хэрэгтэй. За энэ тохиолдолд бол энийг одоо зохиогчийн эрхийн зөрчил гэж үзэхгүй. За дээрээс за хуулийг хэлцэхсэхтэр бол ажлын эсхийн гишүүд, туйл санаачлагч нар зөвлөлцөх асуултууд бас явж байна. Энэ анхны хэлцүүлэг явсан талаарх байнгын орооны санал дүгэлтэд ологдулж асуулт асууж байгаа. За одоо Улсын хурлын гишүүн компли